Тавтай морилно. Суух эсвэл хэвдэх аль тухтай барилаа аваарай. Мөрөөс уллаа, хүзүүгээс уллаа, эрүүгээс уллаа, нүдээ зөөлөн анилаа. Хаажмаар зөөлөн амьсгаа аваарай. Амьсгаагаа хамраараа авлаа, амаараа удаан гаргалаа. Одоо гялтгансан, гялалдсан шингэн энерги тэнгэрээс таны дээр асгарч буйгаар төсөөлөөрэй. Энэ энерги яг л голын цутгалан мэд таны дээрээс асгарах боловч маш дулаан бас тухтай. Энэ шингэн энерги таны толгойн оройгоос эхлээд биеэр танд бүрэн нэвчлээ. Таны тарих, гавлын яс, нүд, хамар, хам, хоолой, бүхий л бие эргэтэн эдээсээр тань нэвчихтэй сайн сайхан энергиэр таныг яг л дүүргэх мэт цэнгэлээд бүхий л хүнд хэцүү бодол яг одоо таныг зовоож буй зүйлсийг биеэс тань гадагшлуулан урслаа. Доошоо яваад таны хүзүү, гар, бүхий л хурууны үзүүр хүртэл нэвчээд таны цээж, нуруу, зүрх, уушиг, ходоод, цөс, нойр булчирхай, нарийн гэдэс, бүдүүн гэдэс, бөөр, тавсаг, нөхөн өрчгөн бүхий л эргэтэн таны хоёр хөл эдээсээр тань нэвчсээр таныг бүхэлдэн гэрэлтүүлж буй мэт бүрэн бүрхэн авлаа. Одоо энэ энерги таныг бүрэн бүрхсэн байна. Та яг л нар мэт гялтганан байна. Таны бүхий л шаналл энэ хурц гэрэлт ууршин алга болсон. Одоо энэ шингэн энерги танаар дамжаад доошоо их дэлхий рүү нэвчин урслаа. Их дэлхийн цөм хүртэл нэвчээд таныг дэлхийн ээжийн цөмд хүртэл нэгтгэлээ. Одоо та энэ дэлхийн амьтай хамт сайн сайхан энерги дэлхийн гадаргуу руу тарааж буйгаар төсөөлөн хамтдаа амьсгалаарай. Их дэлхийтэй хамт амьсгаллаа. Таныг амьсгаагаа авах үед таны дотор агаар орж буйг мэдрэхтэй зэрэгцээд дэлхийн ээжийн гол амьч хүн адил тэлж байгааг мэдрээрэй. Ингэхдээ дэлхийн гадаргуу руу энэ гайхалтай энергийг цацаж буйгаар төсөөлөөрэй. Одоо бид нар бүгдээрээ сайн сайхан энергиэр амьсгалж байна. Энэ дэлхийн бүх амьд амьтан, ус, ургамал, амьтан хүн бүгд энэ сайхан энергиэр хамтдаа амьсгалж байна. Гайхамшигтай. Одоо бүгдээрээ энэ шингэн энергитэй талархлаа илэрхийлье. Бас дэлхийн ээжтэй ч бас маш их талархснаа илэрхийлье. Тэгээд надтай хамт энэ 5 минутын бясалгалыг хамт хийсэн та нартай ч бас маш их баярлалаа гэж хэлье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Намасте.